Яадаг вэ? Та нар өөрөөр аялал хийсэн байх гэж би яаж байна? Жон маш удаан жолооддог. Чи даарсан байх ёстой. Гал дээр ир. Хаагаа Fairfax гэж бодож байна гэж би асуув. Тийм ээ, чиний зөв шүү. Суу, тэр намайг сандал руугаа дагуулж очиод алчуурыг минь айлж, малгайны уяаг айлж эхлэв. Өөрөө ийм их асуудал учруулахгүй байхыг би үнэсгүй. Эм чин асуудал биш ээ. Чиний гар хүнээс бараг л даарсан гэж би хэлж байна. Лиан жаахан халуун нэг ус хийж, нэг юм уу хоёр сэндвич хайчил. Энэ дагуулгын үлхүүрүүд байна. Халааснасаа гэрийн эзгээ тохирох багц үлхүүрүүдийг гаргаж ирээд зарцад хүргэж өгөв. Тэгвэл одоо гал руу ойроо гэж ир цааш нь хэллээ. Чи ачаа ээшээ авч ирсэн биз дээ, хонгор минь. Тийм ээ, хаагаа. Би үүнийг өрөөнд чинь аваачиж өгье гэж ир хэлээд чимээ шууган ирсэн. Тэр надад зочин шиг харцдаг гэж би бодов. Би ийм хүлээн авна гэж бодоогүй. Би зөвхөн хувийн хүндий зөрүүд байдлыг л хүлээж байлаа. Энэ нь захирагчид хэрхэн ханддаг алаар миний сонсон зүйлээ адилгүй. Гэхдээ би хэрхий ир баярлах ёсгүй. Тэр эргэж ирэв. Зягийн авчирсан авир зай гаргахын улд нэхмлийн хөөөрөмж, ширээнээс ганц 2 ном цэвэрлэхэд зуушаа өөрөө надад өгөв. Би өөрт өмнө нь хизээж байгаагүй их анхаарал ааж байгаадаа эргэлзэж байлаа. Үүнийг бас дарга болон даргын маань харуулсан юм. Гэвч ир өөрөө өөрийн байр сууринаас гадуур ямар нэг юм хийж байна гэж бодоогүй бол би үүний ээлдэг боловсон байдлыг чимээгүйхэн авч үзэх нь зүвэ гэж бодсон. Би өнөө орой хаагаа Fairfax-аа уулзахаа байх уу гэж би асуулаа. Хонгор минь, чи юу гэж хэлсэн бэ? Би жаахан дүлий байна гэж сайн эмгээ хариулаад чихээ миний аманд ойруулав. Би асуулыг илүү од даван хэлв. Хаагаа Fairfax уу? Та хаагаа Warrens гэсэн үг. Warrens бол ирээдүйн сурагчийн чинь нэр. Тийм ээ. Тэгвэл ир чиний охин биш юм уу? Үгүй ээ, надад гэр бүл байхгүй. Би эхний асуулаа үргэлжлүүлэн хаагаа Warrens үүний ямар байдлаар холбоо болохыг асуух ёстой байлаа. Гэвч хэрхий олон асуулт асуух нь илдэг биш байсныг би саналаа. Би маш их баяраа байна гэж ир хэлээд миний өөдөөс суугаад муурыг өвдөг дээрээ авав. Чамайг ирсэнд би маш их баяраа байна. Одоо энд хамрагч байгаа хам амьдрах сайхан байх болно. Ямар ч үед аяахан байдг нь мэдээж. Учир нь Торнфилд бол сүүлийн жилүүдэд орхигдоогүй хуучин сайхан анхин байж болох ч гэсэн энэ нь нэр хүндээ газар хിവэр байна. Гэсэн хэдий ч өвлийн цаг хамгийн сайхан газар ганцаардаж уугараа санагддаг. Лиа бол мэдээж сайн охин. Жон эхнэрээгээ маш сайн хүмүүс. Харин дараа нь эд зөвхөн зарцнаар бөгөөд эдний эрх ихш байдлын алаар ярилцаж болохгүй. Эрх мэдлээ алдах вэ гэж яагаад эднийг зохих зайнаас нь байлгах хэрэгээ. Өнгөрсөн үйл хэрвээ санаж байгаа бол маш хүнд өвөл байсан бөгөөд цас орохгүй байхад бороо орж салхилж байсан. 11 сараас 2 сар хүрэл гэр махчин шуудангийн ажиллан биш харин амин ирсэн гэдэг би иглээ байна. Шүн бүр ганцаараа суухдаа үнэхээр уугараа санагддаг байлаа. Заримдаа надад уншиж өгөхөөр Лиа ирдэг байв. Гэхдээ хөөрхий охинд энэ ажил ийм ч их хаалгадаагүй гэж би боддоггүй. Хавар зууны улиралд хүн илүү сайн харилцаа байдаг. Нарны гэрэл өр өдрүүд маш их өөрчлөл авчирдаг. Тэгэл энэ намрын ихээр бяцхан Adela Warrens зөвлөгч нь ирж ирэв. Хүүхэд нэг дор гэр орноо амьдруулдаг. Одоо чи энд байна. Би ижил хүйснийгээ явуулдах болно. Зөксөө хааган яриаг сонсоод зүрх сэвэл минь үнэхээр дулаацсан. Би сандлаа үүн рүү баг зэрэг ойруулж, миний нөхөрлөлийг хүсэн хүлээж байсан шигээ халамжаа байгаасаа гэж чин сэглээсээ хүсч байгаагаа илэрхийлв. Гэхдээ би чамайг өнөө орой унуулахгүй гэж ир хэлв. Одоо 12 цаг болж байна. Чи өдөржингөө аялж байна. Чи ядарсан байх. Хөлөө сайн дулаацуулсан бол унлахын өрөөгөө үзүүлье. Би өөрийнхөө хажуугийн өрөөг чамд зориулан бэлтлээ. Энэ нь ердөө жижигхэн байр. Гэхдээ урд алын ом өрөөнүүдээс илүү хаалгадах байх гэж би бодсон. Тэд илүү сайн авилгаач маш уугараа. Ганцаардмал болохоор би өөрөө ундаггүй. Би үүнд анхаарал халамжаа сонгол хийсэнд нь алархаад холын аяндаа үнэхээр ядарч уйлдсан учраас эгүүр гарахад бэлэн байгаагаа илэрхийлв. Тэр лагаа аваад би өрөөнөөс үүний араас дагаж явлаа. Эхлээд ир анхмын хаалга хаагдсан эсхийг үзэхээр яв. Цоожноос үлхүүрээ аваад дээд давхар руу яв. Хашаанд царс модоор хийгдсэн байв. Шаны цонх өндөр орхоо байв. Энэ болон унлахын өрөөний хаалга нэгддэг уур галерегийн аль аль нь байшин биш, сүм юм шиг харагдаж байлаа. Галерег маш хүйн бунхан мяагаар нөмрөн байсан нь орон зай, ганцаардлын ухаа баяр хөөргүй санааг өрүүлж байв. Эцэс нь өрөөндөө орж ирэл жижигхэн хэмжээ, энгийн орчин үеийн маягаар авилгаа байгааг хараад би баяраа байлаа. Хаагаа Fairfax надад сайхан нойрсорой гэж хэлээд, би хаалгаа хаагаад, эргэн ойрноо авин ширэн харж, өргөн анхим, харанхуй бөгөөд нүсэр уур хүйн галерей. Жижигхэн өрөөнийхөө илүү амьд харагдах аимшиг сэгдлийг ямар нэг хэмжээгээр арилгасны дараа би мах бодын ядарч үлдсэн. Оюун санааны өгшүүрээ өдөржингөө эцэс нь би аюулгүй хорогдох газар байлаа. Талархлын мэдрэмж зүрх сэглийг минь дүүргэж, би орныхоо дэргэд өвдөг сүхрэн суугаад зохих ёсоор алархлаа илэрхийлв. Би босхоосоо өмнө цаашдын замдаа усламж гуйж олж авахаас өмнө надад илэн далангүй санал болгосон нэмжин сэглийн хүчийг гуйж байснаа мараагүй юм. Тэр шөнө миний буудан дээр өргөс байсангүй. Миний ганцаардсан өрөөнд айдас байхгүй.
Ядарч үйлцсэн, сэгэл хангалуун байсан би удалгүй 50 мунад сэрэхэд гигэн өдөр байсан юм. Цонхны ижил хөх царцаа хөшигний дундуурнаар гэрлэж цаасан хан хевсээр бүрхсэн шал харагдах үед лоудын нүцгэн банз олбой гипснээс ог өөр нь энхэн надад маш од харагдаж байлаа. Гаднах зүйлс залуучуудад маш их нөлөөлдөг. Миний хувьд цэцэгс зугаа цэнгэл өргөс хүнд хүчээр хөдөлмөрийн амьдралын илүү шударга эрэм үе эхэлж байна гэж би боддог байлаа. Нөхцөл байдал өөрчлөгдөж найдвар өрүүлсэн шинэ албайд урам зориг өгсөн миний чадвар бүхэлдээ ядарч үйлдсэн ми санагдаж байлаа. Тэд юу хүсэн хүлээж байсныг би яг тодорхойлж чадахгүй ч энэ нь 90 өдөр эсвэл 90 сард биш харин ирээдүйд тодорхойгүй хугацаагаар аламжаа зүйл байлаа. Би босов. Би маш болгоомжтой хувцаслаж энгийн хувцас өмсөх ёстой байв. Учир нь надад үйлийн энгийн хувцас байгаагүй бол би өгийн байдлаараа цэвэр цэмцгэр байхыг хүсдэг байлаа. Гадаад өрхийг үл омсорлож сэгэгдлээ хайхрамжгүй хандах нь миний зуршил байгаагүй. Харин ч эсвэргээрээ би чадлынхаа хэрээр сайхан харагдахыг мөн гоо үзэсгэлэнгийн хүслийнхээ хэрээр алагдахыг хүсдэг байлаа. Би заримдаа царайлаг биш байсандаа харамсдаг байлаа. Би заримдаа улбар шаргал хацар, шулуун хамар, жижиг иноор амаа байхыг хүсдэг байлаа. Би өндөр сүр жавхлана нарийн бие байхыг хүсч байлаа. Би ийм жаахан цонхгор царай өрхөн хэвийн бус од харагдаж байгаа нь надад азгүй хэрэг байлаа. Яагаад надад ийм хүсэл эмүүлэл харамсал байсан юм бол хэлэхэд хэцүү. Би ир үед өөрөө үүнийг тодорхой хэлж чадахгүй байв. Гэсэн хэдий ч надад учир шалгаан бас логик, байгалийн шалгаан бас байсан. Гэсэн хэдий ч би үсээ маш гүлгэр самнаж хар нөмргөө өмсөд хэдийгээр энэ нь квакер шиг байсан ч наад зах нь гоё харагдах гавьяа байв. Цэвэрхэн цагаан хувцас засны дараа би хаага Фэрфаксийн өмнө хурч ирнэ. Шинэ сурагч маань ядаж л намайг үзэн ядах сэглэр ухрахгүй байх ёстой гэж бодов. Өрөөнийхөө цонхыг онгойлгоод жорлонгийн ширээн дээр бүх юмсыг цэвэрхэн орхисноо хараад би зориглон гарлаа. Би уур марагдсан галерейг уулан царс модны халиргаа шаар уруудлаа. Игээд би анхинд хурч ирээд энд 1 минут зогсов. Би ханан дээр хідэн зургуудыг нэг нь керас өмссөн муухай хүнийг, нөгөө нь пудрын үсээ сувдны хүзүүний зүйлээ эмгийг дүрсэлснийг санаж байна. Аазнаас үлгсэн хүрэлт имлэв. Царс мотор сийлбэрлсэн. Цаг хугацаа болон үрлийн улмаас хар өнгөө ом цагийг харлаа. Бүх зүйл надад маш сүрлэг харагдаж байлаа. Гэвч ир үед би сүр жавхланд бараг дасаагүй байлаа. Хагас шилээ анхмын хаалга нээлээ зогсож байв. Би босгон дээр гарлаа. Намрын сайхан өглөө байв. Өглөө ирнээр бор модой ойн цоорхой, намуухан ногоон албайн дээгүүр авин гэрлэж байв. Би зүлэг рүү урагшилж дээшээ харж харшийн урд алыг ажиглав. Энэ нь 3 давхар өндөр хэмжээ ном биш ч ом хэмжээ. Язгуурны суудал биш, жинлминий харшийн байшин. Оройг ойруулан багна нь үзэсгэлэнээ харагдаж байв. Түүний саарл урд алан далавчин дээр нь муухайлах үрээслэгчд нь байсан мордын араалаас од харагдаж байлаа. Тэд зүлэг болон албайн дээгүүр нисч живсэн хашаагаар усгаарлагдсан ом албай дээр буу. Тэнд царс модны өргөн, бүх мөчөр шиг өргөн, зүрлэг хөгшин өргөс модод байлаа. Харшийн нэрийн эмологийг ир даруй айлбарлав. Цаашлаад лоудын эргэн ойрон дах олгодууд шиг өндөр хад хадай амьд ерөнцөөс усгаарлах хаалч биш байлаа. Гэсэн хэдий ч хангалаа нам гүмхэн зэлүүд олгод мөн торнфилтыг ганцаардмал байдлаар еврэн авч байгаа ми санагдав. Дээвэр нь модоор хучигдсан жижигхэн осгон эдгээр олгодын нэгнийх нь бил өөд гулгаж байлаа. Дүүргийн сүм торнфилтын ойролцоо байрладаг байсан бөгөөд хуучин цамхгийн оройн байшин болон хаалганы хоорондох хонгил дээгүүр харагдана. Би айван ирээдүв цэвэр агаар баясаж байсан хэдий ч хаага хаалганы үүдэнд гарч ирэл хаага Фэрфакс шиг ганцаардсан бяцхан хаагаан хувьд ямар сайхан газар болохыг бодож байлаа. Юу вэ? Аль хэдийн гадагшаа гарсан уу гэж ир хэлв. Чамайг өглөө ир босож байгааг би харж байна. Би үүн рүү очиход намайг найрсгаар өмсөж гар барьж хүлээн ав. Торнфилт чамд ямар аалагддаг вэ гэж ир асуув. Надад маш их аалагдсныг би үүнд хэллээ. Тийм ээ, энэ бол сайхан газар. Гэвч ноён Рочесерийн дэрж энд үрд оршин суух нь олгоод нь орж ирэхгүй бол энэ нь эмх замраагүй болох вэ гэхээс би айж байна. Эсвэл ядаж линд илүү ойрхон очдог. Том байшингууд сайхан газар нь эзний дэргэд байхыг шаарддаг. Ноён Рочесер гэж би дуу алдав. Тэр хэн бэ? Торнфилтийн эзэн гэж ир аяархан хариулв. Та үүнийг Рочесер гэж нэрлэдгийг мэдээгүй гэж юу? Мэдээж хэрэг би үүний ухаан өмнө нь ог сонсож байгаагүй. Гэвч насаа хаага үүний оршихуйг хүн бүр зүүн совингороо мэдэх ёсоо бүх нийгэн ойлголоо барим гэж үздэг боллоо. Торнфилт чамих гэж би бодсон гэж би хэллээ. Миний хувьд ажиллагч минь, охин минь ямар санаа вэ? Надад би зөвхөн гэрийн үйлчлэгч буюу менежер. Мэдээж би ээжийнх нь алын Рочесеруудаа хол хамаан садан эсвэл ядаж нөхөр маань байсан. Ир олгоон дээрх жижигхэн осгон хийгийн санвааран байсан бөгөөд хаалганы ойролцоох сүм мөнийх байв. Одоогийн ноён Рочесерийн ээж нь Фэрфакс бөгөөд нөхрийн маань 2 дугаар үеэл байсан юм. Гэвч би энэ холбооны алаар хизээч амаглалгүй. Үнэндээ энэ нь миний хувьд юу ч биш. Би өөрийгөө жирийн гэрийн эзгээ гэж боддог. Миний дарга үргэлж ээлдэг боловсон байдаг. Би үүнээс өөр юу ч хүсэн хүлээдэггүй. Бас жаахан охин миний сурагч. Тэр бол ноён Рочесерийн ойрог.
Тэр надад үүнд захирагч болохыг даалгав. Тэр үүнийг шир өсгөн хүмүүжүүлэх санаа байсан гэж бодож байна. Тэр сувлагчийнхаа дуудлагын дагуу Бонни дээрээ ирж байна. Энэ найрсаг сайхан сэглээ бяцхан бэлэвсэн эмгээ агуу хаагаа биш байв, харин над шиг хараа хүн. Үүний өлөө би үүнд бүрч дургүйдсэнгүй, харин ч би урдынхаасаа илүү аашаал авсан. Тэр бид хоёрын хоорондох ихш байдал бодио байлаа. Түүний хүслийн үр дүн биш, харин миний байр суурь илүү эрх чөлөө байлаа. Намайг энэ нээлийн алаар унгаан бодож байл нэг бяцхан охин зарцынхаа араас зүлгэн дээр гүйн гарч ирэв. Би сурагчаа харал ирэхэндээ намайг анзаарсангүй. Тэр 7-8 настай жаахан бие бэлтрэ, цонхгор царай, үсэн бүсэлхий хүрэл нугалсан үсээ байлаа. Өглөөний минь хаагаа адилав гэж хаагаа Фэрфакс хэлв. Ирж чамд заах эмгээ ярилц. Хизээ нэгэн цаг чамайг ухаанаа эмгээ болгож өгөөч. Тэр ойрон ирэв гэж ир хэлээд над руу заагаад сувлагчтай хандан хэн хариулв. Тийм ээ, мэдээж тэд гадаадынх нь уу гэж би Франц хэлийг сонсоод гайхан асуув. Сувлагч бол харийн хүн, адилаа тив дүрсэн. 6 сарын өмнө ч орхиж байгаагүй гэж би бодож байна. Тэр анх энд ирэхдээ англиар ярьдаггүй байв. Одоо ир жаахан ярихаар шилжих боломжтой болсон. Би үүнийг ойлгохгүй байна. Ир Франц хэлээ хольж хуудаг. Гэхдээ үүний угыг маш сайн ойлгоно гэж би бодож байна. Аз болоход би нэгэн Франц эмгээгээс Франц хэл заадаг байсан юм. Би хаагаа Пиро аль болох олон удаа ярилцахыг үргэлж хичээдэг байснаас үүнээс гадна сүүлийн 7 жилийн урш өдөр бүр Франц хэлийг цээжээр сурч, аялгаугаа хичээнгүйлэн хичээж, багшийнхаа дуудлагыг аль болох сайн дуурайж байсан болохоор хэл ярианд тодорхой хэмжээгээр бэлэн байдал, зөв байдлыг эзэмшсэн байлаа. Математикс адилаа ийм ч их хохирол амсахгүй байх магадлалтай. Тэр намайг өөрийнх нь захирагч гэдгийг сонсоод надаа гар барив. Би үүнийг өглөөний хоолнд дагуулж орохдоо үргэлжлэх хэлээр нь хідэн үг хэлв. Тэр эхлээд овчхон хариулсан боловч бидний ширээнд сууж, амбар нүдэрээ намайг 10 орчим минут шалгасны дараа гин чөлөө ярьж эхлэв. Гэж ир Францаар хашгирч, та нар ноён Рочестер шиг миний хэлээр ярьдаг. Би үүнийг ярьж чаддаг шигээ чамаач ярьж чадна. Энд хинч үүнийг ойлгохгүй. Хаагаа Фэрфакс бүгд англи хүн. Софи миний сувлагч, тэр надаа хамдаалаад галан адаг усан онгоцоор ирсэн юм. Бич Софич ноён Рочестер ч өвдсөн байлаа. Ноён Рочестер салан гэдэг сайхан өрөөнд буудан дээр хивж, Софи бид хоёр өөр газар жижигхэн орой байлаа. Би бараг л унах шахсан. Авуур шиг байлаа. Математик, аны нэр хэм бэ? Бах. Би хэлж чадахгүй. Манай хөлөг онгоц өглөөнөр гэгэрхээс өмнө маш харанхуй байшина. Шуугана омхоод зогсов. Миний өрсөн цэвэрхэн хойгоог адилгүй. Ноён Рочестер намайг банзан дээгүүр гараа ивэрч газар руу явхад Софи араас нь ирж, бид бүгдээрээ морин иргэнд сууж, биднийг үүнээс илүү ансаг, зочид буудал хэмээн нэрлэгддэг үзэсгэлэнээ байшинд аваачив. Бид энд бараг 7 хоног үлдсэн. Софи бид хоёр парк хэмээн нэрлэгддэг модоор дүүрэн ногоон газар өдөр бүр алхдаг байлаа. Надаас гадна олон хүүхэд доор нь үзэсгэлэн шуудаа цөөрөн байсан бөгөөд би үрсээр хоолсон юм. Тэр ийм хурдангүйж байхад нь үүнийг ойлгож чадах уу гэж хаагаа Фэрфакс асуув. Би хаагаа Пирогийн чөлөө ярьдаг хэлэнд дассан учраас үүнийг маш сайн ойлгодог байлаа. Та үүнээс эцэг ихийнх нь алаар нэг юм уу, хоёр асуухыг хүсэж байна. Тэр эднийг санаж байгаа болов уу? Адил өөрийнхөө ярьсан сайхан цэвэрхэн хоод байхдаа чи хинээ хам амьдарч байсан юм бэ гэж би асуулаа. Би олон жилийн өмнө ээжигээ хам амьдарч байсан. Гэвч ир ариун онгон бүсгүйд очижээ. Ээж надад бүжиглэж дуулж шүлэг хэлт сургадаг байсан. Маш олон боловсон ирчүүд хаагаачууд ээжигээ уулзахаар ирдэг байсан бөгөөд би эдний өмнө бүжиглэж эсвэл өвдөг сүгдэн эдэнд дуулж өгдөг байсан. Одоо намайг дуулж байгааг чинь сонсох уу? Тэр өглөөний хоолоо идэж дууссан бол би үүнд амжилтынх нь алаар ярьж өгөхийг зөвшөөрсөн юм. Тэр сандлаасаа буугаад ирж миний өвдөг дээр суув. Дараа нь бяцхан гараа мухархан эврэн нугалгаас ихсрэн Аз руу харан дөөрийн нэг дуу дуулж эхлэв. Энэ нь хайраа залуугийнхаа игэл эвцэнд гашуудсныхаа дараа бардамлыг үүнд туслахаар дууддаг орхигдсан хаагаан сэглэлийн даран байлаа. Зарцаасаа өөрийг нь хамгийн гялалцсан эрдэнэм чулуу хамгийн баян нөмргөөр хувцсахыг хүсч эр орой нэгэн бөмбөрцөг дээр хуурамч хүнээ уулзаж үүний урвсан байдал үүнд хичнээн бага нөлөөснийг хөгжлөө зан авираараа нолохоор шийджээ. Энэ сэдв нээлх дуучны хувьд хачирхлаа сонгогдсон ми санагдав. Гэвч үзэсгэлэнгийн гол зорилго нь хүүхэд насны шууганаар эргэлдэж буй хайр, Жууны ноёг сонсох явдал байсан гэж би боддог. Тэр санаа нь маш муухай байсан. Ядаж л би игч бодсон. Адель Канцуныг хангалаа аяагаар өөрийнхөө насны гинэн байдлаар дуулсан юм. Тэгээд ир миний өвдөгнөөс үсрэн босч за хаагаа би анд шүлэг даван хэлхийг гэв. Тэрээр ямар нэгэн хандлагаа болж гэж эхэлжээ. Дараа нэрээр цэг имдэг, онцлон имдэглэх, дуу хоолойныхоо уян хаан байдал, дохой зангааны охиромжой байдлаа энэ нь үүний насандаа ер бусын бөгөөд нямбайлан бэлэгдсэн гэдгийг ноолсон юм. Энэ хэсгийг чамд ээж чинь заасан юм уу гэж би асуулаа. Тийм ээ, эр зүгээр л ингэж хэлдэг байсан. Чамд юу байгаа юм бэ?
Эдгээр муурнуудын нэг нь яар. Тэр асууланд дуугаа өндөрсөхийг сануулахын улд гараа өргөв. Одоо би чиний өлөө бүжиглэх үү? Үгүй ээ. Гэхдээ ээж чинь ариун онгон бүсгүйд очсны дараа чи ир үед хинээ хам амьдарч байсан юм бэ? Хаага Фредерик болон үүний нөхөр ир надад анхаарал халамж явдаг байсан ч надад ямар ч хамаан биш. Ээж шиг сайхан байшин байгаагүй учраас ир ядуу хүн гэж би бодож байна. Би энд удаан байсангүй. Ноён Рочестер надаас Англид үүний хам амьдрахыг хүсэж байгаа эсхийг асуухад би зөвшөөрлөө. Учир нь би ноён Рочестерийг Хаага Фредерикийг энхээс өмнө яндаг байсан бөгөөд ир надад үргэлж сайхан сэглэр хандаж гой даашинз оглоом өгдөг байсан. Гэвч ир намайг Англид авчирсан учраас ир хэлсэн үгэндээ хүрээгүй. Харин одоо өөрөө буцаад явсан бөгөөд би үүнийг ог хардаггүй. Өглөөний цайны дараа Эдэлбит хоёр номын сан руу явв. Ноён Рочестер энэ өрөөг сургуулийн өрөө болгон ашиглах ёстой байсан боллоо. Номнуудын ихэнх нь шилэн хаалганы цаана цоожлогдсон байв. Харин энгийн буйлуудад хэрэгээ бүх зүйл хөнгөн уран зохиол, яруу найраг, намар, аялал, хідэн хайр дурлал гэх мэт хідэн бов бүхий нэг номын шүгээн нээлээ үлдсэн байлаа. Гуйрнанка үүнийг ганцаарчлан судлахад шаардлагадах бүх зүйл гэж ир бодсон байх гэж би бодож байсан болов уу? Мөн үнэндээ эд одоохондоо намайг хангалаа сэгэл хангалуун байлгүй. Лаудаас үе миний цуглуулж байсан арчхан өөрөө харьцуулахад эдгээр нь 6 цэнгэл мэдээллийн ариун их ургац өгч байгаа мэт санагдаж байлаа. Энэ өрөөнд бас шинэ, онцгой өнгөө өгүүлдэр хуур байлаа. Мөн зураг зурхад зориулсан мэрэгчлэн болон хос бөмбөрцөг. Сурагч маань ямар ч байнгын ажилд тасаагүй байсан ч хангалаа номхон дүлгөөн байлаа. Эхэндээ үүнийг хийх хязгаарлах нь ухаалаг хэрэг биш гэж би бодсон. Тиймээс би үүнийг их ярилцаж баг зэрэг сурч өглөө үд дунд болоход нь үүнийг сувлагч руугаа буцахыг зөвшөөрсөн юм. Тэгээд би оройн хоолны цаг хүрэл үүнд зориулж хэдэн жижиг ноорог зурах санал гаргав. Намайг портфолио харандаага авахар дээд давхар явж байл Хаага Фэрфакс над руу дуудав. Өглөөний хичээлийн цаг чинь дууссан байхаа гэв. Хаалга нь нээлээ байсан өрөөнд ир байсан бөгөөд үүнийг надад хандан хэлэхэд би доогшоо оров. Энэ нь ягаан өмгийн сандал, хөшиг цацаг хяруулын хивс, самраар чимгэлсэн хан, өнгө шилээр баялаг онцонхой, сүрлэг сайхан ааз, сүрлэг байр байлаа. Хаага Фэрфакс хажуугийн самбар дээр зогсож байсан нарийн ягаан өмгийн ваарны оосыг арчиж байлаа. Ямар гоё өрөө вэ гэж би эргэн ойрноо хараад дуу алдав. Учир нь би өмнө нь хизээч ийм сүрлэг хагсыг харж байгаагүй юм. Тийм ээ, энэ бол хоолны өрөө. Би баг зэрэг агаар нарны гэрэл оруулахын улд цонхыг дөнгөж сая онгойлголоо. Учир нь хүн ховорхон оршин суудаг орон сууцанд бүх зүйл чиглэг байдаг. Зочны өрөө бунхан шиг санагддаг. Тэр цонхоо охирох өргөн нуман хаалга руу заагаад эрийн өнгөөр будсан хөшгийг яг л үүн шиг үлгөө байлаа. Түүн рүү 2 өргөн шаар өгсөж доогшоо харал нэгэн шид газар харагдах болов. Цаадах дүр зураг шин нүдэнд минь маш од харагдаж байлаа. Гэсэн хэдий ч энэ нь ердөөс маш гоё зочны өрөө байсан бөгөөд доор нь цагаан хивсээр дэвссэн, дээр нь гялалцсан цэцгийн хэлхээ чимгэлсэн будуур байлаа. Хоёулаа цагаан усан үзмийн навчаар хийсэн цасан хэлбэрээр чимгэлсэн бөгөөд доор нь улаан хүрэн буудан, ахлын өнгөөр гялалцаж байлаа. Парийн цайвар өнгөө дээвэр дээрх чимгэлсэн гялалцсан богемын шил, рубин улаан өнгөө, цонхнуудын хооронд ом ойлонд цас гал холилдох нь давагддаг байв. Та энэ өрөөнүүдийг ямар дэс дараалалаар байлгаж байна? Хаага Фэрфакс гэж би асуув. Тоосч даавнч байхгүй. Агаар хүйн байхаас бусдаар л энд өдөр бүр хүн амьдардаг юм шиг санагдах байх. Хаага ноён Рочестер энд ховор ирдэгч үргэлж гинийн санаанд оромгүй байдаг. Түүнийг бүх зүйл хучигдсан байгааг хараад үүнийг ирэхэд үүмэн самуун дэгдээсэн байхыг би ажиглаад өрөөнүүдийг бэлэн байлгах нь зүвэ гэж бодсон. Ноён Рочестер хав ширүүн хүн мөн үү? Тимч биш. Гэхдээ эр боловсон хүний дур сонирхол дадал хөвшлээ бөгөөд юмсыг эдгээрийн дагуу зохицуулахыг хүсдэг. Чи үүнд таалагддаг уу? Түүнд ерөнхийдөө аалагддаг уу? Ийм гэр бүлийг нь энд үргэлж хүндэлдэг байсан. Та нарын харж байгаагаар энэ хавийн бараг бүх газар Рочестерийн хийх байсан юм. За яах вэ? Гэхдээ газар нугаа орхиод чи үүнд аалагддаг уу? Тэр өөрөө аалагддаг уу? Түүний адил байхаас өөр зүйл надад байхгүй. Түрээслэгчд нь үүнийг шудраг, чөлөө байрны эзэн гэж үздэг гэдэг би игдэг. Гэвч ир эдний дунд хизээч ийм чих амьдарч байгаагүй. Гэхдээ үүнд ямар ч онцлог байхгүй гэж үү? Товчоор хэлбэл үүний зан чанар юу вэ? Түүний зан чанар маргашгүй гэж би бодож байна. Тэр нилээд өвөрмөц хүн байх. Тэр маш их аялж дэлхийг их үзсэн гэж би бодож байна. Би үүнийг ухаанаа гэж хэлж чадна. Гэхдээ би үүнийг хизээч ийм чих ярилцаж байгаагүй. Тэр ямар алаараа онцлог юм бэ? Би мэдэхгүй дүрслэн хэлэхэд амаргүйч үүнийг чамаа ярихад чи үүнийг мэдэрдэг. Тэр оглоом шоглоом уу эсвэл чин сэглээсээ байна уу? Аалагдаж байна уу? Эсвэл эсрэгээр байна уу гэдгийг анаар үргэлж мэдэхгүй. Овчхон хэлбэл чи үүнийг сайн ойлгоогүй. Ядаж л би ойлгохгүй. Гэхдээ энэ нь ямар ч ач холбогдолгүй. Ир маш сайн эзэн. Энэ бол Хаага Фэрфаксаас үүний болон миний ажил олгогчийн ухаан миний авсан бүх эмдэглэл байлаа.
Ямар нэг дүрийг зурах эсвэл хүний болон юмсын чухал зүйлсийг ажиглаж дүрслэн бичих ямар ч ойлгуулгүй хүмүүс байдаг. Сайн хаагаа энэ ангид харьяалагддаг байсан нь тодорхой. Миний асуулууд гайхширсан ч үүнийг анхаарлыг насангүй. Ноён Рочестер үүний нүдэнд ноён Рочестер байлаа. Боловсон хүн газар эзэмшигч өөр юу ч биш. Ир асууж цааш ирж хайсангүй. Мөн үүний хэн болох алаар илүү тодорхой ойлголт олж авахыг хүсч байгааг минь гайхаж байсан нь ил байлаа. Биднийг хоолны өрөөнөөс гарахад ир надад байшингийн үлдсэн хэсгийг үзүүлэхийг санал болгов. Би үүнийг дагаж дээш доош явж алхахдаа гайхан биширч явлаа. Учир нь бүх зүйл сайхан зохион байгууллаа, үзэсгэлэнэ байв. Уур талын ом өрөөнүүд нь бүрч сүрлэг гэж би бодсон. 3 дугаар давхрын зарим өрөө харанхуй, намхан ч ирний уур амьсгалаараа сонирхлоо байлаа. Доод давхрын өрөөнд хэрэглэж байсан авилгыг загвар өөрчлөгдөхийн хэрээр үе энд шилжүүлдэг байв. Нарийнхан цонхоор нь орж ирдэг өгс бус гэрэл 100 жилийн насаа орнуудыг харуулж байв. Царс эсвэл самраар хийсэн авдар, дал модны мөчр, хэрүүбийн олгоо бүхий хачин сийлбэрийн еврей хөөгч авдрын хив маяга харагдана. Өндөр нурваа, нарийнхан сүрлэг сандлын игнэнүүд, бүрч хуучирч, зөөлөн орой дээр нь 2 үеийн ур шавсны ос болсон хуруугаараа уралсан хагас хуучирсан хагамлын уул мөр ил харагдаж байлаа. Эдгээр бүх шүэн нь Торнфилд холын 3 дугаар давхар өнгөрсөн үеийн гэр орон, дурсамжийн ариун газрыг өгсөн юм. Өдрийн эдгээр ухрах газруудын нам гүмхэн, дүнсгэр байдал, хачирхлаа байдал надад аалагддаг байв. Гэвч би өргөн хүнд орнуудын нэгэнд шүн амрахыг хүссэнгүй. Заримыг нь царс модон хаалгаар хаажээ, зарим нь хачин цэцэгс, хачин шууд. Хамгийн хачин хүмүүсийг дүрсэлсэн зузаан уралгаар чимгэлсэн хуучин англи дүржлүүрүүдээр сүйдэрлэгдсэн бөгөөд энэ бүхэн сарны гэрлийн цайвар гялалцахад үнэхээр хачин харагдах байсан бизээ. Зарцнаар энэ өрөөнд ундаг уу гэж би асуулаа. Үгүй, ар алтан жижиг орон сууцнуудыг эзэлдэг, энд хэн ч ундаггүй. Хэрв Торнфилд холд сүнсэн сүнс байсан бол энэ нь үүний очих газар байх байсан гэж хэлэх байх. Тэгэхээр чамд сүнс байхгүй юм байна уу? Миний сонссон нэг ч зүйл байгаагүй гэж Хага Фэрфакс инээмсэглэн хариулв. Ганц хүний уламжлалч биш үү? Үлгэр домог эсвэл сүнсний үүх байхгүй юу? Би игдэггүй. Гэсэн хэдий ч Рочестерчууд ухаан үедээ нам гүмхэн угсаан гэхээсээ илүү хүчирхийллээ байсан гэдэг. Магадгүй ийм учраас эд одоо булшиндаа амар айван хивж байгаа болов уу? Тийм ээ. Амьдралын халуурлын дараа эд сайн ундаг гэж би боонов. Та одоо хаашаа явах гэж байна? Хага Фэрфакс гэж ир холдож байв. Гол дөрүүд рүү та эндээс харагдах байдлыг харахаар ирж чадах уу? Би дээврийн өрөө рүү маш нарийнхан шаар өгсөж дараа нь шаар явж хаалгаар дамжин эхмийн дээвэр рүү явлаа. Би одоо воромгийн бүлгийн нэг өвшөнд байсан бөгөөд өөрийг нь харж байлаа. Би дээвэр онгойж ас хол доош харж газрын зурагны харагдсан газрыг ажиглан харлаа. Харшийн саарал суурай нэг бүсэлсэн гялалцсан хамт зүлэг, цэцэрлэг хүрээлэнний өргөн, эртний модон модоор дүүрэн албайн, модны навчаа байснаас илүү хөвдөр ургасан замаар усгаарлагдсан мод, хаалганы дэрэгдэх сум, зам, нам гүмхэн олгод, бүгд намрын наранд амарч байлаа. Ингэрийн хаяг ингэр жимчүүчин цагаан өнгөөр бүрхсэн цагаан өнгөө. Энэ үйл явдалд ямар ч онцлог юр бусын байгаагүй ч бүгд ааламжаа байлаа. Би үүнээс эргэж хаалганы хажуугаар өнгөрөлт шаар доош бууж явна бараг харагдахгүй байлаа. Дээврийн өрөө нь миний дээшээ харж байсан цэнхэр агаарын нуман хаалгаа харьцуулахад бунхан шиг хар юм шиг санагдав. Хага Фэрфакс өрхний хаалгыг хаахын улд хэсэг зогсов. Би дээврийн өрөөнөөс гарах гарцыг олж нарийнхан сарвчны шаар уруудан буу. 3 дугаар давхрын урд болон арын өрөөнүүдийг усгаарлсан нарийнхан намхан бүдэг хамгийн захад нь ганцхан жижигхэн цонхой, 2 игнэний жижиг хар хаалга нь цэнхэр сахлын цайзын коридор шиг хаалаа ур хонголд би энгэлсэн зогсов. Намайг зөөлхөн алхалж байл намуухан газар сонсох байх гэж бодож байсан хамгийн сүүлийн дуу болох инээх чимээ чихэнд минь орж ирэв. Энэ нь сонин инээд бодорхой албан ёсны хөгжилгүй. Би зогсов. Дуу чимээ үр зөөр зогсов. Эхэндээ од омрон байсан ч маш намуухан байсан бол дахин чангаар эхлэв. Энэ нь ганцаардсан өрөө болгонд цуурайх мэд чимээ шууганаар сонсогдов. Хэдийгээр энэ нь зөвхөн нэгээс үүссэн бөгөөд би аялгау гарч ирсэн хаалгыг зааж болох байсан. Хага Фэрфакс. Би хашгирлаа. Учир нь эр шаар уруудан бууж явахыг нь би сонсов. Чи эр чанга инээдийг сонссон уу? Хин бэ? Зарц нарын зарим нь магадгүй гэж ир хариулаад Грэспол байж магадгүй гэв. Чи сонссон уу гэж би дахин асуув. Тийм ээ, шулуухан хэлэхэд би үүнийг байнга сонсдог. Тэр ийм өрөөнүүдийн нэгэнд ойдог. Заримдаа Ля үүний хам байдаг. Тэд ихэвчлэн хамдаа чимээ шуугаана байдаг. Энийх нь намуухан ихшгийн өнгөөр давагдаж хачин буунлаар өгсөв. Ачивэл гэж Хага Фэрфакс дуу алдав. Би ямар ч Грэс хариулна гэж бодсонгүй. Учир нь энэ инээх нь миний сонсож байсан ямар ч юм гинлээ, юр бусын инээдээ байлаа. Гэвч үд дунд байсан бөгөөд сониуч цаа наврыг ямар ч үзэгдэл дагалдаагүй. Гэвч энэ үйл явдалч улиралч айдсыг дэмждэггүй болохоор би мухар сүсгээр айх ёсой байлаа. Гэсэн хэдий ч энэ үйл явдал намайг гайхах мэдрэмж өрүүлэхдээ энэг хүн гэдгээ харуулсан юм. Хамгийн ойрхон хаалга нэгдэж 30-аас 40 насны нэгэн зарц гарч ирэв. Улаан үсээ хав царай, дөрвөлжин хэлбэрээ хав царай,
романик биш, эсвэл сүнсэн шиг биш, ямар ч үзэгдлийг өсөөлхийн аргагүй юм. Дэндүү их чимээ шууган, Грейс гэж Хага Фэрфакс хэлв. Зүг чигийг санагун. Грейс чимээгүйхэн хараал хэлээд доогшоо оров. Тэр бол бидний оёж, гэрийн үйлчлэгчийнх нь ажилтлаа туслах ёстой хүн гэж билвсэн эмгээ цааш нь үргэлжлүүлв. Зарим алаараа маргашгүй зүйл биш ч эр хангалаа сайн оглож байна. Энэ өглөө ашийн сурагч байгаа ямар байдлаа байна вэ? Яриа ийхүү адил руу чиглэсэн бөгөөд бид доор гэрлээ хөгжлөө газар хурч ирэл үргэлжилсэн юм. Адил анхимд бидний уулзахаар гүйж ирээд дуу алдав. Эмгээчүүдээ анаар үйлчилж байна гэд би их өлсөж байна. Бид оройн хоолоо бэлэн болгож Хага Фэрфаксийн өрөөнд биднийг хүлээж байлаа. Бүлэг, Торнфилд хоолт анх удаа айван анистсан миний амлаж байсан ажил мэргэжлийн амлал нь уг газар болон хоригдлуудаа удаан хугацаанд анистсан болохоор няцагдаагүй юм. Хага Фэрфакс харагдаж байсан шиг айван аашаа, ийсдэг занаа, чадварлаг боловсрлоо, дундаж оюун ухаанаа эмгээ байлаа. Миний шав бол балмад байдлаа, зугаацаж цэнгэгдсэн, заримдаа дур зоргоороо авиралдаг хөвчлээ хүүхэд байлаа. Гэвч эр бүхэлдээ миний асрамжид үнэмч байсан бөгөөд үүнийг сайжруулах хөлөвлөгөөнд минь ямар ч бодлогогүй оролцоо саад болж чадаагүй бол эр удалгүй бяцхан хачирхлаа зангаа марж дуулуураа суралцах чадвараа болов. Түүнд ямар ч агуу авьяас чадвар, зан чанарын ил шинж чанар, мэдрэмж, амны өвөрмөц хөгжил үүнийг хүүхэд ахуй насны ердийн өвшингээс ганц сантиметр дээгүүр өргөсөн байлаа. Гэвч үүнийг доош нь живүүлэх ямар ч догдол эсвэл муу муухай зүйл үүнд байсангүй. Тэр зохих ахиц дэвшил гаргаж, миний хувьд иймч гүн гүнзгий биш ч гэсэн ирч хүчээ хайр сэглээ байлаа. Түүний энгийн байдал, ижил хүйснээгээ явуулдах гэсэн оролдлого нь хариуд нь бид хоёрыг хоёуланг нь бие биенийхээ нийгэмд сэгэл хангалуун байх хүч тодорхой хэмжээгээр дон байдалд надад сүнслэгээр нөлөөлсөн юм. Хүүхдийн энгэр элчийн мөн чанарын ухаан, мөн эдний боловсрал хариуцсан хүмүүсийн эдний өлөө хиймэл шүүн шүүх ёсоо гэсэн чухал сургаалын ухаан, чухал сургаалуудыг хүлээн зөвшөөрдөг хүмүүсийн хувьд энэ нь хүүн цэвдэг үг гэж бодох болно. Гэвч би эцэг эхийн амин үзлийг зусардах, худалгуурмгийг даван хэлэхэд, эсвэл хошин шог яриаг дэмжихийн улд бичээгүй. Би зүгээр л үннийг хэлж байна. Би Аделийн сайн сайхан хөгжил дэвшлийн өлөөчийн сэглээсээ санаа явж, бяцхан биедэнд чимээгүйхэн алагддаг байлаа. Яг л би Хага Фэрфакс үүний сайхан сэгэлд алархаж, намайг хүндэгдэг айван байдал, оюун ухаан, зан чанарын дүлгөөн байдлаа энцгүүц нийгэмд нь ашаал авдаг байлаа. Намайг нэмж хэлэхэд хаяа албайд ганцаараа алхах дураа хэн нэгэн намайг буруугаж болох юм. Хаалга уруу очиж замын дагуу хаалгаар харал, эсвэл адил сувлагч байгаа өглөж Хага Фэрфакс агуулгын өрөөнд цэлцэг хийж байх зур би 3 шаар өгсөж дээврийн хаалгыг дээш өргөн олгоод бүүдгэр энгэрийн шугамыг алсаас харахад эр хязгаарыг давж гарах харааны хүчийг хүсэн хүлээж байлаа. Энэ нь миний сонсож байсан боловч хизээж харж байгаагүй амьдралаар дүүрэн дэлхийн хууд бүс нугуудад хүрч болох бөгөөд эр үед би өөрөө байснаас илүү практик өөрчлөлт олж авахыг хүсэж байв. Миний өөрөөс зүйлсийн илүү харилцаа, олон янзын зан чанараа танилцах нь энд миний хүрч чадхаас илүү байлаа. Би Хага Фэрфаксийн сайн сайхныг мөн Аделийн сайн зүйлийг үнэлдэг байлаа. Харин би өөр бөгөөд илүү од сайн сайхны үрэл байдаг гэдэг игдэг байсан бөгөөд игдэг зүйлээ харахыг хүсэж байлаа. Намайг хэн буруугадаг вэ? Олон байсан нь эргэлзээгүй. Мөн би сэгэлс дундуур хэмээн нэрлэгдэх болно. Би өөрийн ирэхгүй байж чадсангүй. Бухимдал миний өрсөлдөж чанар байсан юм. Заримдаа намайг өвдлөд хүргэдэг байсан. Тэгээд миний цорын ганц авшрал бол 3 дугаар давхрын хонгосоор нааш урагшаа, нааш цааш алхаж, уг газрын нам гүмхэн ганцаардмал газар аюулгүй алхаж, өмнө нь гарч ирсэн од үзэгдлүүдийг оюун санааныхаа мэлмид өвлрүүлэх явдал байлаа. Тэдгээр нь мэдээж олон бөгөөд гэрлэн байлаа. Зовлон зүдгүүр үүнийг өсгөн нэмэгдүүлж амьдралаар өргөжүүлсэн баяр хөөрэй хөдөлгөөнд зүрх сэглийг минь өргөх нь. Хамгийн гол нь хизээж дуусаагүй буюу миний өсөөлсөөр буйж асралгүй өгүүлдэг нэгэн үхийг доод чихээ нээх нь миний хүссэн мөн боди оршихуйд байгаагүй бүхий л тохиолдолд амьдрал гал мэдрэмжээр үргэлжж байлаа. Хүн өрсгөн амар айван байдалд сэгэл хангалуун байх ёсоо гэж хэлэх нь дэмий зүйл юм. Тэд үйлдэлээ байх ёсоо. Хэрвээ эд олж чадахгүй бол үүндээ хүрэх болно. Сая хүн минийхээс илүү айван шигэлд өрж, сая нь хувь заяаныхаа эсрэг чимээгүйхэн бослого гаргаж байна. Улс өрийн бослого хөдөлгөөнөөс гадна хүмүүсийн амьдралын массыг хичнээн их эсэргүүцэл ярьж байгааг хэн ч мэдэхгүй. Эмгээчүүд ерөнхийдөө маш айван байх ёстой. Гэхдээ эмгээчүүд эргээчүүдийн мэдэрдгээ адил мэдрэмжээ. Ах дүүсийнх нь адил авьяас чадварынхаа дасгал хичээл зүйлийн албар эдэнд хэрэгэ. Эд яг л хүмүүс зовж шаналдаг шиг хав хязгаарлал уйлын зогсонг байдалд зовдөг. Мөн илүү их мэдлэг нөхдөнд бүдэнг хийх, оймс нэхэх, өгөлдөр хурууглах, хагмал уваа оглохоор хязгаарлагдах ёсоо гэж хэлэх нь наривчилсан ойлгол юм. Хэрвээ эд хүүсийнх нь хувьд ёс заншлаас илүү ихийг хийж, илүү ихийг сурахыг эрэлхийлбэл эднийг буруугах эсвэл шоолох нь бодлогогүй хэрэг болно. Ганцаархнаа байхдаа би Грейс Пулийн инээдийг олноо сонсдог байлаа. Энэ нь анх сонсоод миний сэглийг догдлуулсан юм. Би бас үүний хачин бөөнлийг сонсов. Түүний инээдгээс ч илүү хачирхлаа. Тэр чимээгүй байсан өдрүүд байсан. Гэвч үүний гаргаж байсан дуу чимээг айлбарлаж чадахгүй байсан өөр хүмүүс ч байсан. Заримдаа би үүнийг хардаг байв.
Тэр гараа сав аваг авиур барин өрөөнөөсөө гарч ирээд гал огоо руугаа очиод удалгүй романик уншигч энгийн үннийг хийсэнд намайг уучлаарай. Савапорор барьсаар эргэж ирдэг байв. Түүний гадаад өрх нь үүний хачин жигээ зан авираас уудлээ сониуч занг үргэлж бууруулдаг байв. Би үүний яриа өрнүүлэх гэж хэд хэдэн удаа оролцсон ч эр цөөхөн үгүй хүн юм шиг санагдсан. Гэрийн бусад гишүүд болох Жон болон үүний эхнэр, гэрийн үйлчлэгч Франц зөвлөгч Софинаар зөксөө хүмүүс байв. Гэвч ямар ч байдлаар онцгой биш. Софи би Францаар ярьдаг байсан бөгөөд заримдаа үүнээс их орных нь алаар асуудаг байв. Гэвч эр дүрслэл хүүрнэл хэлбэрээ хүн байгаагүй бөгөөд ерөнхийдөө асуухыг хөхүүлэн дэмжихээс илүү шалгах гэжооцоолсон үггүй. Будлиана хариулууд өгдөг байв. 10 дугаар сар 12 дугаар сар өнгөрлөө. 1-р сарын 1 үдээс хойш Хага Фэрфакс Эдилийг ханиад өвдсөн учраас үүнд амрал өгөхийг гуйжээ. Адил хүүхэд ахуй насанд минь хаяа нэг баяр имдэглэх нь миний хувьд хичнээн үн цэнэ байсныг сануулах урам зоригоогоор хүслийг дэмжихэд би энэ асуудалд уян хаан хандахдаа сайн байна гэж үзэн зөвшөөрсөн юм. Маш хүйнч гэсэн сайхан айван өдөр байлаа. Би өөр өглөөний урш номын санд айван суухаас залхсан байлаа. Хага Фэрфакс шуудангаар хүлээж байсан захидалд дөнгөж сая битсэн байсан бол би малгай нөмргөө өмсөж сайн дураараа хээрүү аваачиж өгөв. 2 км зай энэ газар өвлийн үдээс хойш явган явах нь аламжай байх болно. Адилийг Хага Фэрфаксийн галын дэрэгдэх жижигхэн сандал дээрээ авахаа сууж байхыг хараад үүнд оглох хамгийн сайн лав хүүхэлтэйгээ би үүнийг ихэвчлэн мөнгөн цаасанд боож шургуулганд хадгалдаг байсан. Мөн зугаацч цэнхийн уулд өгүүлхийн ном өгөв. Үүнд Жанни гэж хэлээд би үнсээд хөдлөлөө. Газар хав агаар намуухан зам минь ганцаардсан. Би дулаацал хурдан алхаад дараа нь цаг болон нөхцөл байдалд надад тохиолдож буй зугаа цэнгэлийн үрлүүдийг мэдэрч дүгнэл хийхийн уулд аажуухан алхлаа. Цаг 3 цаг болж байв. Намайг хонхны доогуур өнгөрөхөд сүмийн хонх дуугарав. Цаг мөчийн сэгэл аан байдал намхан гулгаж, цайвар цацраг наранд ойрож буй бүдгэрхэд байлаа. Би Торнфилтээс 1 км-ийн зайд зуны зэрлэг сарна намар самар бөөрөлцгөн найрдаг ирж байгаа одоо ч гэсэн хашаан хадандаа цөөн хідэн эрдэнэсээ байсан ч өвлийн хамгийн сайхан баяр баясгал нь уйлын ганцаардал. Навчгүй амаргаа байсан юм. Агаар амьсгаа хөдлөхөд энд ямар ч дуу чимээ гарсангүй. Учир нь энд шуугилдах ганц чимс мөнх ногоонч байсангүй. Мөн хуучирсан хогийн ургамал цэцгийн бунууд замын голд урсах илэгдэж хуучирсан цагаан. Илэгдэж хуучирсан чулуулугаа адил хөдөлгөөнгүй байлаа. Хаа сайгүй 2 алд мал сүрэг үргэлжлэхгүй албайл байлаа. Хашаанд хаяа хөдлөх бяцхан бор шууд унахаа марсан ганц улаан навч шиг харагдаж байв. Энэ зам нь хий хүрэл өгсүр байв. Би голд нь хурч эндээс албай руу хөөлдөг модон дээр суулаа. Нүмергөө эргэн ойрондоо цуглуулж гараа мушгиндаа халахад хүрэн байхыг би мэдэрсэнгүй. Хэдэн өдрийн дараа өргөн хайсны дараа жижигхэн горх үерлэж замын дагуу бүрхсэн мөс үүнийг гэрчилж байна. Би суудлаасаа Торнфилт руу харж байв. Саарал хавирган анхин миний доорх хөндийн гол зүйл байлаа. Гой мод харин өрөндийн эсрэг сүндэрлэн босож байлаа. Би моддын дундуур нар жаргах хүрэл энгэлсэн зогсож араас нь хүрэн улаан өнгөж ив. Тэгээд би зүүн зүг рүү эргэв. Миний дээр олгон орой дээр мандаж буй сар суун. Үйлми цонхгор боловч хоромхон зуур гэрлэж байсан ирээр модонд хагас өөрсөн цөөхөн яндангийн зуухнасаа цэнхэр гарган хийг харав. Энэ нь 1 км-ийн цаана байсан ч үйлийн нам гүн байдалд амьдралын нэмгэн чимээ шууган бод сонсогдож байлаа. Миний чихч бас урсгалыг мэдэрч байв. Ямар хөндий болон гүнд би хэлж чадсангүй. Гэвч хийгийн цаана олон олгод мөн гарцаараа урсаж буй олон бэг байсан нь эргэлзээгүй. Тэр орой нам гүн байдал хамгийн ойрын горхны хангинаж, хамгийн алслагдсан горхны чимээ шиг харагдаж байлаа. Алс хол бас маш од эдгээр нарийн давлгаа шивнээ дээр бүдүүлэг дуу чимээ сонсогдов. Эрэг хөл дэвсэл, өмөр чимээ зөөлөн давлгааг арилгана. Зураг дээр хадны хав мас, эсвэл урд ал дээр нь харанхуй. Хүчээ зурсан ом царс модны бараа нүх цэнхэр олгод, нарай энгэрийн хаяа холилдсан үлсийг арилгадаг. Зам дээр дуу чимээ сонсогдож, морь ирж байв. Замын мушгин гуйвуулга үүнийг нууж байсан ч ойрож ирэв. Би дөнгөж сая модны өрөөнөөс гарч явлаа. Гэвч зам нарийнхан байсан болохоор би хажуугаар нь өнгөрхийн уулд хөдөлгөөнгүй суув. Тэр үед би залуу байсан бөгөөд янз бүрийн мөрөөдөл оюун санааг минь эзэмддэг байв. Бага насны хүүхийн дурсамжууд бусад хог хаядлын дунд байлаа. Тэд дахин давагдахад өлөвшөж буй залуу нас нь хүүхэд ахуй үеийнхээс нь илүү эрч хүчийг нэмдэг байв. Энэ морь ойрож ирэхэд би үүнийг бүрэнхий дундуур гарч ирэхийг харж байх зуур бисгийн зарим үлгэрийг саналаа. Тэнд морь зуус омнохоо хэлбрээр ганцаардмал замаар явж заримдаа оройж ирсэн аялагчтай аралддаг гэраш химээх английн хойд хэсгийн сүнс дүрслэгддэг байв. Энэ нь ойрхон байсан ч хараахан харагдсангүй. Хашааны доогуур гიშгэх чимээ сонсогдож хар цагаан өнгөнд модны эсрэг өвөрмөц зүйлмийн харагдах авраг омнохоо гулгаж яв. Энэ нь бисгийн гэрашийн яг нэг хэлбэр буюу өөр үсээ ом олгой арслан шиг яман байсан хэдий ч энэ нь миний хажуугаар чимээгүйхэн өнгөрч байлаа. Миний бодож байсны дагуу хачин Прерканың харцаар нүүр рүү минь харахаар үлдэж чадсангүй. Өндөр морь, нуруунд дээрээ морь дагаж яв.
Хүн эр дороо ид шидийг ивдлээ. Гэрашиг юу ч унаж байгаагүй. Үргэлж ганцаараа байсан. Миний бодлоор гоблинууд амьдын хилгүү хөөрийг үрээслүүлж болох ч жирийн хүний дүр өрхөөр хорогдох газар бараг хүсэхгүй байлаа. Энэ нь гэраш биш, зөвхөн Мелко руу богино замаар явж байсан аялагч л байлаа. Тэр өнгөрч би цааш явлаа. Хідэн алхсны дараа би эргэж харал гулгаж буй дуу чимээ. Одоо юу хийх юм бэ гэж хашгирах чимээ болон ачигнах чимээ анхаарлыг минь аав. Хүн морь доош буу. Тэд замын гялалцсан мөсөн дээр халирч унсан байв. Нохоо буцаж ирээд эзнээ хүнд байдалд байгааг хараад морины ёолохыг сонсоод үдшийн олгод үүний хэмжээнд тохирсон дуу чимээг цуураал хашгирчээ. Тэр сүгдэн хевсэн бүлгийг ойрон шуугилдаж над руу гүйж ирэв. Энэ нь үүний хийж чадах цорын ганц зүйл байсан бөгөөд дуудах өөр усламж байсангүй. Би үүний үгийг дагаж мориноосоо чөлөөлөгдөх гэж зүдэрч байсан аянчин руу алхав. Түүний хичээл зүгэл маш хүчээ байсан болохоор би үүнийг ийм ч их гэмээхгүй гэж бодсон. Би үүнээс дараах асуулыг асуулаа. Та гимсэн үү, эрхмээ? Тэр хараал хэлсэн байх гэж би бодож байна. Гэхдээ сайн мэдэхгүй байна. Гэвч надад шууд хариулахад саад болсон ямар нэг өмёг хэлж байв. Би юу хийж чадах уу гэж би дахин асуулаа. Чи зүгээр л нэг аль дээрээ зогсох хэрэгийг гэж ир хариулаад эхлээд өвдөг сүхэн дараа нь хөл дээрээ босов. Би ихсэн. Үүний дараа намайг хідэн мэрийн зайд үр дүнийгээр холдуулан хөлөө дэвсэлж хашгирах үйл явц эхлэв. Гэвч би энэ үйл явдлыг үзэх хүрлээ хөөгддөггүй. Энэ нь эцсээ азаа хэрэг байлаа. Морийг дахин босгож нохоог доош нисгэгч гэж дуугүй болгов. Аялагч бүхийж хөлөө эрүүл эсхийг нь шалгаж байгаамыг мэдрэв. Ямар нэг зүйл эдэнд өвдөж байсан боллоо. Учир нь миний дөнгөж боссон авцан дээр зогсож суулаа. Би ашигаа эсвэл ядаж албан ёсны байх хүслээ байсан болов уу? Учир нь одоо би үүнд дахин ойрож байлаа. Хэрвээ гимэж усламж хүсвэл эрхмээ, би Торнфилд холлоос эсвэл хийгээс хэн нэгнийг авчирч болно. Баярлалаа, би хий. Надад яс хугараагүй, зөвхөн сунал байна гэд ир дахин босч хөлөө уршиж үдсэн боловч үр дүн нь өөрийн ирэхгүй юу. Ямар нэг өдрийн гэрэл хിവэр үлдэж сар хурц гэрлэж байв. Би үүнийг од харж байлаа. Түүний дүрс морины нүмергөөр хучиж өсний зүүл ганзүүлсэн байв. Нарийн ширийн зүйл нь одорхой харагдахгүй байсан ч би дунд өндөр цээжний нилээд өргөн ерөнхий хэсгүүдийг ажиглав. Тэр хар царай, хав царай, хүнд хөмсгөө байв. Түүний нүд хөмсгөө цуглуулсан нүд нь дөнгөж сая уур уцаарай, бүлгүүлсэн харагдаж байв. Ир залуу насаа хэрсэн боловч дунд насанд хүрээгүй байв. Магадгүй 30 насаа байж болох юм. Би үүнээс айсангүй, баг зэрэг ичимхий байлаа. Хэрв ир царайлаг, баарлаг царай залуу ир байсан бол би үүнийг хүслийн эсрэг асуулгүйгээр үйлчлэлээ санал болгож зүрхлэхгүй байх байсан. Би царайлаг залууг бараг харж байгаагүй. Би амьдралдаа хизээч хинээч ярилцаж байгаагүй. Би гоо үзэсгэлэн, ансаг байдал, эрэлхэг зориг, дур булаан байдлыг бишрэн хүндэлдэг байсан. Гэвч хэрв би эр хүйсийн дүр өрхөөр бие махбодоо эдгээр зан чанараа аралцсан бол эд надад ямар ч зүйлийг өргөдөхгүй мөн өргөдөж чадахгүй гэдгийг зүүн сувнгороо мэдэж гал. Аянга цахилгаан эсвэл гэрэл гэгээ боловч Анипами эднээс зайлсхийх байсан бизээ. Намайг үүнд хандан ярихад энэ анихгүй хүн хүрэл инээмсэглэж хөвчлээ байсан бол хэрв эр миний усламж үзүүлэх саналыг баяр хөөрөөгөөр алархлагаар хойшлуулсан бол би замдаа явж асуулаа шинжлэх ямар ч хүсэл өрөхгүй байх байсан. Гэвч аялагчийн хөмсгөө зангидсан байдал, бүдүүлэг байдал намайг айшруулв. Тэр надад яв гэж далсан. Зарлахад би байр сууриа хадгалж чадсангүй. Эрхмээ, би аныг мориндоо унахад энцгүүц боллоо. Ийм орой энэ зэлүүд гудамжинд орхиж явна гэж бодохгүй байна. Намайг ингэж хэлэхэд эр над руу харав. Тэр өмнө нь миний зүг бараг харахгүй байсан юм. Хэрв чи энэ хавьд гэр орноо бол чи өөрөө гэрээ байх хэрэгэ гэж би бодож байна. Чи хаанаас ирсэн юм бэ? Доод талаас нь. Сарны гэрэлд орой болол гадагшаа гарахаас би гог айдаггүй. Хэрэг хүсвэл би чиний өлөөхий рүү баяраагүй. Үнэн дээр би захидал илгээхээр ийшээ явна. Та доод алт амьдардаг. Та нар эр байшинд амьдарч байна уу гэж хэлээд сар хуурхаа гялалцаж баруун ингэрээ харьцуулахад сүүдэрмээ санагдах хойно дундаас цонхгор харагдаж байлаа. Тийм ээ, эрхмээ, энэ хиний байшин вэ? Ноён Рочесрих. Та ноён Рочесриг яндаг уу? Үгүй ээ, би үүнийг хизээж хараагүй. Тэгвэл эр оршин суугч биш юм уу? Үгүй. Та үүний хаана байгааг хэлж өгнө үү? Би чадахгүй. Мэдээж анхмын үйлчлэгч биш. Чи тэр зогсоод ердийнхөөрөө энгийн байсан миний даашинзыг гүйлгэн харав. Мириносын хар нүмерэг, хар шувууны малгай. Тэд хоёулаа хааган шивгчний хувьд хагас сайн биш байв. Тэр намайг хэн бэ гэдгийг ойлгож чадахгүй байгаа боллоо. Би үүнд тусалсан. Би Гувернанка гэж эр даван хэлв. Хэрв би мараагүй бол намайг аваад яв. Гувернанка гэд миний хувцсыг дахин шалгав. 2 минутын дараа эр модноос босч хөдлөх гэж оролдоход нүүр нь өвдөж байгааг илчилж байлаа. Би чамд тусламж авчрахыг даалгаж чадахгүй гэж эр хэлв. Гэхдээ ийм найрсаг байвал надад баг зэрэг усалж болно. Тийм ээ, эрхмээ, чамд саваа болгож болох шүхрээ байхгүй юу? Үгүй, морины минь хазаараас барьж над руу дагуулж яв. Чи айхгүй байна уу? Би ганцаараа байхдаа моринд хүрэхээс айх ёсоо байсан ч моринд гараа хүрэх гэж хэлэхэд дуулуурай байж билээ.
Би шороогоо халахвч дээр аваад өндөр морь руу очив. Би хазаарыг барихыг хичээсэн боловч энэ нь ирч хүчээ зүйл байсан бөгөөд намайг олгоод нь ориулахыг зөвшөөрсөнгүй. Би хүч чармаас гаргасан ч бүлгүйсэн юм. Энэ хооронд би үүний урд хөлийг дэвсэлж байгаагаас үхлийн аюулаа яаж байлаа. Аянчин хэсэг хүлээж ажиглаад эцсэн инэв. Уул магамыг хизээч авчрахгүй. Иймээс чиний хийж чадах зүйл бол магамын уул руу явхад нь услах явдал юм. Би чамаас энд ирэхийг гуйх ёсой гэв. Би ирсэн. Тэрээр цааш нь уучлаарай. Хэрэгцээ намайг чамайг хэрэгэ болохоор алддаг гэв. Тэр миний мөрөн дээр хүнд гараа аваад баг зэрэг дармаагаар над руу өшиж морь руугаа доголж явлаа. Нэгэн хазаарыг барьж аваад шууд эзэмшиж эмээл дээрээ үсрэн оров. Тэр хүч чармаас гарахдаа муухай нүүр царайгаа хувиргав. За гэж ир хэлээд хазуулсан уруулаас улсаж ашуурыг минь надад өгөөч. Энэ нь хашааны доор хивэж байна. Би хайж олсон. Баярлалаа. Одоо хэд битсэн загтлаа яаравчлан аль болох үргэн эргэж ир. Өсгийгөө шургуу хүрмэгц морин эхлээд хөдлөөд араас нь хөдлөөд дараа нь хөдлөв. Нохоо үүний мөрөөр гүйж ирэв. Гурвуулаа алга болсон. Цүлт салхи найгах халуумын юм. Би мушгаа аваад цааш алхлаа. Энэ явдал миний хувьд тохиосон бөгөөд алга болсон. Энэ нь ямар ч хоромхон зуурын хайр дурлалгүй, ямар ч сонирхолгүй үйл явдал байсан хэдий ч нэгэн хэвийн амьдралын ганцхан цагийн өөрчлөлтийг эмдэглэсэн юм. Миний усламж хэрэгэ байсан бөгөөд шаардагдсан байлаа. Би өгсөн юм. Би ямар нэг зүйл хийсэндээ баяраа байлаа. Хэдийгээр энэ үйлдэл ач холбогдолгүй, үр зуурын зүйл байсан ч энэ нь идэвхтэй зүйл байсан бөгөөд би идэвхгүй амьдралаас залхсан байлаа. Шин царайнч гэсэн ой санамжийн галерей танилцуулсан шин зураг лугаа адил байлаа. Энэ нь энд үлгөө бусад бүх зүйлээс ог өөр байв. Нэгдүгээр эрх үсийн шинжээ учраас, хоёрдугаар харанхуй хүчээ хав ширүүн байсан учраас. Би хэд орохдоо загтлыг өмнө минь хадгалж байсан бөгөөд загтлаа шуудангийн салбар хийв. Би гэр рүүгээ явах замаараа уулын өксөөр уруу хурдхан алхаж явахдаа үүнийг харсан. Би албайд ирээд хэсэг зогсож, эргэн ойрноо хараад морины уурай зам дээр дахин дуурах байх. Мөн нүмергүй морин болон гэраш шиг Ньюфаундландын нохой дахин харагдах болов уу гэж бодон сонсов. Миний өмнө сарны цацрагаа улгархаар хөдөлгөөнгүй цэг шулуун дээш өндийж буй хашаа бургасал харагдав. Би 1 милийн цаана орших торомфилтын эргэн ойрон дах моддын дундуур салхины бүдгхэн үлээх чимээ сонсов. Бууналдах зүг рүү доош харал инхмийн урд алыг ойрон алхаж явахдаа цонхонд асаж буй гэрэл усав. Энэ нь намайг хоцорч байгааг сануулж би яаран цааш явлаа. Би торомфилт рүү дахин орох дургүй байлаа. Түүний босгог давна гэдг нь зогсонг байдалд эргэн орно гэсэн үг. Нам гүмхэн эхмийг галан харанхуй шаар өгсөж ганцаардмал жижигхэн өрөөгөө хайж дараа нь айван хагаа Фэрфаксаа уулзаж өвлийн ур үдшийг үүнээ хам өнгөрүүлэх явдал байлаа. Түүний цорын ганц зүйл бол миний алхаж явснаар сэрсэн бүдэг бадаг сэгэл хөдлөлийг бүрэн дарж дүрм хувцсны нүдэнд үл үзэгдэх гинжиг чадвар дээрээ дахин гулгах явдал байлаа. Аюулгүй байдал амар айван байдлын онцгой боломжуудыг нь би үнэлж чадхааргүй болсон нэгэн амьдралын ухаан өгүүлсэн юм. Тэр үед эргэлзээ зовж зүдэрч буй амьдралын шуурганд шидэгдэн бүдүүлэг гашуун уршлагаараа дамжуулан одоо гимшиж байгаа нам гүн байдлыг хүсэн имүүлэх нь надад ямар ашгаа байх байсан болоо. Тийм ээ, дэндүү хялбар сандалт айван суухаас залхсан хүнд удаан алхах нь сайн хэрэг болно. Мөн миний нөхцөл байдалд үүний үед ч мөн адил хөдөлгөөнийг хүсэх хүсэл нь хэвийн зүйл байлаа. Би хаалган дээр энгэлцэн зогсов. Би зүлгэн дээр энгэлцэн зогсов. Би зам дээр нааш цааш алхлаа. Шилэн хаалганы хаалаа байв. Би доор алыг нь харж чадсангүй. Миний нүд сүнс аль аль нь дүнсгэр байшингаас буюу уяагүй эсүүдээр дүүрсэн саарал хөндийгөөс миний өмнө дэлгэрсэн ингэр үүлний бохирдлоос ангижирсан хөх ингээс уруу аагдах ми санагдав. Хүндэглэлийн маршаар дээш мандахсаар түүний бөмбөрцөг дээш харж араас нь ирсэн олгодын оройг орхин хязгааргүй гүн хэмжээшгүй хол зай шүн дунд харанхуй оргил руу имүүлж байв. Үүний замыг дагаж явсан чичирч буй одод. Тэдгэрийг харахад зүрх минь чичирч судас минь гэрлэж байлаа. Өчүүхэн жижиг зүйлс биднийг дэлхийд иргэн сануулдаг. Энхэм цаг цохов. Энэ нь хангалаа. Би сар одноос эргэж хажуу хаалгыг онгойлгоод доогшоо оров. Танхим харанхуйч байсангүй. Гэрлүүлээгүйч зөвхөн өндөр өлгсөн хүрэл дэмлүүгээр л гэрэлсэнгүй. Түүнийг болон царс модны шаны доод шаяг дулаахан гэрэл нүмрэн байлаа. Хоёр навчаа хаалга нь онгорхой байсан хоолны өрөөнөөс энэ улаанаар гялалцаж ганган зуух, гуйлан гал өмрийг ширэн, ягаан өнгийн хөшгүүд гялалцсан авилга хамгийн халамжаа гэрэлзүүлэг харагдана. Энэ нь бас дээшний өрөөний ойролцоо хэсэг хүмүүс харагдав. Би үүнийг арай ядан барьж амжаагүй байсан бөгөөд хаалга хаагдахад Аделийн дууг ялган анж мэдхмийн хөвчлээ дуу хоолой сонсогдож байгааг арай ядан анзаарав. Би хаага Фэрфаксийн өрөө рүү яаран оров. Энд ч бас гал байсан ч лав байхгүй. Хаага Фэрфакс ч байсангүй. Харин би ганцаархнаа хевсэн дээр цэг шулуун суугаад гал дүрлцэж буй галыг ширэн зогсож байхдаа яг л гудамжны гэрш шиг хар цагаан ур үсээ авраг өмнөхойг олж харлаа. Би урагш очиж нисгэгч гэж хэлэхэд эрзүүл босч над уруу ирж намайг үнрүүлв. Би үүнийг илж 90 ом сүлээд алсан. Гэвч ганцаараа байх аимшигай амин шиг харагдаж байсан бөгөөд би үүнийг хаанаас ирснийг нь хэлж чадсангүй. Би лаа амар байсан учраас хонх дарав. Би ч бас энэ зочны ухаан шасрыг авахыг хүссэн юм.
гэж Лиа орж ирэв. Энэ ямар нохой вэ? Тэр эзнээ хам ирсэн. Хинээ хам? Эзэн ноён Рочесерийн хам ир дөнгөж сая ирлээ. Тийм ээ. Хага Фэрфакс үүний хам байна уу? Тийм ээ, бас хага адил. Эд хоолны өрөөнд байхад Жон мис засалчаар явжээ. Учир нь эзэн осолд орсон. Морин унаж шагаанд нь гимсэн гэжээ. Морь хийлийн дээр унсан уу? Тийм ээ, уул уруу бууж байна. Энэ нь мөсөн дээр халирч унсан гэжээ. Надад лаа авчирч өгөөч. Лиа авчирсан. Ир орж ирэн Хага Фэрфакс дагаж яв. Мис засалч ноён карьер ирж одоо ноён Рочесерийн хам байгааг нэмж хэлээд эр цай захиалахаар яаран гарч би юмсаа айлахаар дээд давхар гарлаа. Бүлэг ноён Рочесер мис засалчийн ушаалаар эр шүн эр орондоо орсон боллоо. Маргааш өглөө нь ч удалгүй боссонгүй. Түүнийг бууж ирэхэд ажил хэрэгээ оролцох ёстой байсан бөгөөд өлөөлөгч нь болон үрээслэгчдийнх нь зарим нь ирж үүний ярилцахаар хүлээж байлаа. Адил бид хоёр номын санг чөлөөлөх хэрэгээ болов. Энэ нь өдөр бүр дуудлагын хүлээн авах өрөө болох байв. Дээд давхрын нэг орон сууцанд гал асагдаж би энд номуудаа авчирч ирээдүйн сургуулийн өрөөнд зориулан бэлдэв. Торнфилд хол сүм шиг нам гүн байхаа болж хэдэн цаг уамд хаалга огших эсвэл хонх дуурах дуугаар зурааж байсныг би өглөө нь ухаарлаа. Шанууд ахимаар байнга дамжин өнгөрөхөд доор өөр овчлуураар шин дуу хоолой сонсогдож байв. Гаднах ерөнцөөс дуу чимээ урсаж байв. Энэ нь эзнээ байсан. Миний хувьд энэ нь надад илүү аалагдсан юм. Тэр өдөр адилт заах ийм ч амар байсангүй. Тэр хаалга руу гүйн очиж ноён Рочесерийг зэрвэсгэн харахын улд хашааны хашаан дээгүүр харсаар байв. Дараа нь ир доош бууж миний болгоомжоогоор амаглаж байснаар номын сан руу орох шалга гарган үүнийг хүсэхгүй гэдгийг мэдэж байв. Игээд намайг баг зэрэг уурлаж үүнийг хөдөлгөөнгүй суулгахад ир гэж нэрлсэн ухаага. Би үүний урьдчилсан үгийг өмнө нь сонсож байгаагүй. Зогсолгүй ярьж үүнд ямар бэлэг авчирсныг амаглаж байв. Учир нь ир урд шөнө нь үүний ачаа ээшийг Милкоос ирэхэд доор нь үүний сонирхож байсан жижигхэн хайрцаг байх болно. Энэ нь надад бас андч бэлэг байх болно гэсэн үг байх ёстой хаагаа. Месси Аны ухаан ярьж ир надаас захирагчийн минь нэрийг асуув. Хэрв ир жаахан хүн биш бол уранхаа жаахан цонхгор царай байлаа. Би зөвшөөрлөө. Энэ үнэн биш гэж үү хаагаа. Би шавьяага хам Хага Фэрфаксийн өрөөнд ердийнхөөрөө хоолдог байлаа. Үдээс хойш цасаа зилүүд байсан бөгөөд бид үүнийг сургуулийн өрөөнд өнгөрүүлсэн юм. Харанхуй болоход би адилт ном, ажлаа хойш авч доош гүйхийг зөвшөөрлөө. Учир нь доор харьцангуй нам гүн байдал мөн хаалганы хонх хүрэлт авч заалдах ажиллагаа зогсноос би ноён Рочесер одоо ирэх чөлөө болсон гэсэн амгалал дэвшсэн юм. Ганцаараа үлдэж цонх руу алхлаа. Гэвч эр цагаас хойш юу ч харагдсангүй. Бүрэнхий цасан ширхгүүд хамдаа агаарыг зузаагаж бөөсөөгнүүдийг зүлгэн дээр халахлж байлаа. Би хөшгийг доош буулгаад галын дэрэгдэх гал руу буцаж очив. Рим мөрөн дээр Хайдельбергийн цайзыг харсан 6 адилгүй дүр зургийг би унгалаг цогцсоор харж байл Хага Фэрфакс орж ирэн үүдэнд нь миний цоолж байсан гал мозаикийг эвдэж ганцаардлын минь дүүргэж ихэлсэн хүнд санаагүй бодол санааг минь араасан юм. Ноён Рочесер өнөө орой шавьяага зочны өрөөнд цай уул баяраа байх болно. Тэр өдөржингөө маш их завгүй байсан болохоор Анаа уулзахыг хүсч чадахгүй байсан гэв. Түүний цай уух цаг хизээвэ гэж би асуулаа. 6 цаг, эр хөдөө ир ажилдаг. Чи одоо хувцас сольсон дээр. Би чамаа хам явж үүнийг хадъя. Энд лаа байна гэв. Хувцас солих хэрэгээ юу? Тийм ээ, анаар дээр байсан. Би ноён Рочесер энд байгаа оройн цагаар үргэлж хувцасдаг. Энэ нэмэл ёслол баг зэрэг сүрлэг харагдаж байв. Гэсэн хэдий ч би өрөөндөө орж Хага Фэрфаксийн усламжаагаар хар даашинзаа хар оргон даашинзаар сольсон. Хамгийн сайн цорын ганц нэмэл хувцас нь цайвар саарл өнгөийг исооцвол. Лоудын ариун цэврийн өрөөний ухаан миний ойлголоор 1-р зэрэглэлийн охиолдолд өмсөхөд дэндүү гоё гэж боддог байлаа. Та брош амар байна гэж Хага Фэрфакс хэлв. Надад ганц жижигхэн сувдны чимэглэл байлаа. Хага темпл надад салах ёс гүйцэх бэлэг болгон өгсөн юм. Би үүнийг өмсөд бид доош явлаа. Би анихгүй хүмүүс тасаагүй байсан ч ноён Рочесерийн дэргэд албан ёсоор дуудагдсан шүүх хурал байлаа. Би Хага Фэрфаксыг хоолны өрөөнд оруулж бидний гэр байрны дундуур өнгөрөхдөө үүний сүдэр үлдэж байлаа. Хөшиг нь унтсан нуман хаалганы дэрэгдүүр өнгөрч цаад хансаг завсарлагаан руу оров. Ширээн дээр 2 лавлаа, шүүгээний авцан дээр 2 асаалаа зогсож байв. Галын гэрэл халуунд жаргах нисгэгч адил үүний дэргэд өвдөг сүгдэн хивж байлаа. Буйдан дээр хагас ухлан хивсэн ноён Рочесер гарч ирэв. Тэр адилт нохоо хоёрыг харж байсан бөгөөд нүүрэн дээр нь гал гялалцаж байлаа. Би аялагчаа өргөн хөмсгөөр нь нэмдэг байлаа. Түүний дөрвөлжин духан хар үсээ шулуун шүрцнэр улам дөрвөлжин болсон байв. Гоо үзэсгэлэнгээс илүү зан чанараараа гайхлаа үүний шийдэмгийн хамрыг би янлаа. Хамрын нүхэн бүүн байлаа. Би бодсон холир. Түүний муухай ам, ирүү ниймээ, гуруулаа маш муухай байсан бөгөөд алдаа байсангүй. Нүмергөө айсан үүний дүр сүрхэн, үүний дүр үрхээ нийцэж байгааг би ойлгосон.
Энэ нь өргөн цээжээ уранхаа хажуу алай хэдийгээр өндөрч биш, гоёмсогч биш, Аликийн угаар сайн дүрс байсан гэж би бодож байна. Ноён Рочестер хаага Фэрфакс бид хоёрын орж ирснийг мэдэж байсан байх. Гэвч биднийг ойрон ирэхэд ир олгоогоо гүндийлэхгүй байсан бол биднийг анзаарах хүсэлгүй байсан боллоо. Энд хаага эр байна, эрхмээ гэж хаага Фэрфакс чимээгүйхэн хэлв. Тэр нохой хүүхэд хоёрын бүлгээс нүдээ салгалгүй бүхийв. Хаага эр судалтаа сууг гэж ир хэлэл албатлахаар бүхийм. Эвчээргүй мөрлөө албан ёсны өнгө аясаа ямар нэг зүйл сонсогдож, хаага эр энд байна уу, үгүй юу гэдг нь надад ямар хэрэг байна вэ? Яг одоо би үүний уулзах хүсэлгүй байна. Би ичиж зовсон байдлаа суулаа. Бүрэн ээлдэг байдлаар хүлээн авбал би өөрөгдөх байсан бизээ. Би өөрийнхөө ач ивэл сансаг байдалд хариулж буцааж өгч эсвэл буцааж үлэх боломжгүй байсан. Гэвч хаа дур хүсэл надад ямар ч үүрэг хүлээлгээгүй юм. Харин ч эсрэгээрээ ээлдэг боловсон зан авирын дор айван байх нь надад давуу алыг өгсөн юм. Түүнээс гадна үйл явдлын ер бусын байдал хурц од байлаа. Би үүнийг хэрхэн үргэлжлүүлэхийг сонирхож байлаа. Тэр хөшөө шиг цааш явж өөрөөр хэлбэл юу ч ярьдаггүй, хөдөлсөнгүй. Хаага Фэрфакс хэн нэгэн найрсаг байх нь зүйе гэж бодож ярьж эхлэв. Тэр ердийнхөөрөө ээлдгээр буюу ердийнхөөрөө нилээд үлэг болсон хэргийн дарам шахалт нь эмгэнэл илэрхийлв. Өвдлөө булчингийн улмаас үүнд ямар их бухимдсан байхаа. Дараа нь нэр үүний эвчээр шаргуу байдлыг маган сайшаав. Хаага би цай амар байна гэж үүний хариулсан цорын ганц хариул байв. Тэр хонх дуугарахаар яаран гарав. 50-оор ирэхэд ир аяга халбаг гэгчлэнд хичээнгүйлэн байрлуулв. Би адилын хам ширээ рүү явлаа. Гэвч эзэн нь буудлаасаа боссонгүй. Та ноён Рочестерийн аягийг өгөх үү гэж хаага Фэрфакс надад асуув. Адил үүнийг асгаж магадгүй. Би хүссний дагуу хийсэн. Тэр аягийг миний гараас авахдаа адил миний усын улд хүсэл авах охромжоо мөчийг бодоод хашгирч эрхмээ аны бяцхан цээжинд хаага ээр бэлэг байхгүй гэж үү? Кадогийн ухаан хэн ярьж байна вэ гэж ир бухимдсан байдлаа хэлв. Та бэлэг хүлээж байсан уу хаага ээр? Чи бэлэг авах дураа юу гэж асуул ир миний нүрийг харанхуй уур уцаарай цоо ширүүн харцаар шалгав. Би бараг мэдэхгүй байна эрхмээ би эдний алаар баг уршилгаа. Ерөнхийдөө ааламжаа зүйл гэж боддог. Ерөнхийдөө бодсон уу? Гэхдээ чи юу гэж бодож байна вэ? Эрхмээ би анд хүлээн зөвшөөрөгдөхүйц зөксөө хариул өгөхөөсөө өмнө цаг хугацаа хэрэгэ байна. Бэлэг олон царай биздээ. Мөн чанарын алаар санал бодлоо хэлхээсээ өмнө бүгдийг бодож үзэх хэрэгэ. Хаага ээр адил шиг энгийн хүн биш. Тэр намайг харсан даруйда Кадиов гэж шуугаан дэгдээж бөөрөө цохиж байна. Яагаад гэвэл би цөлдөө адилээс бага иглээ байдаг. Тэр хуучин анил ирэх ёс заншлын эрхийг илүүд үзэж чадна. Учир нь чи үргэлжлүүн доглоом өгдөг зуршлаг байсан гэж ир хэллээ. Харин хэрэв би ямар нэг хэрэг гаргах хэрэгэ бол би харь хүн учраас гайхах болно. Учир нь би анигдах эрхийг надад олгох юу ч хийгээгүй. Хий даруй байдалд биеий найд. Би адилыг судалж үзээд чи үүнээ маш их хичээж үзснийг олж мэдэв. Тэр сэргэлэн биш, авьяас чадваргүй гэсэн хэдий ч богино хугацаанд ир маш их сайжирсан. Эрхмээ одоо надад Кадиов гоо өгсөн. Би анаар өөрөг хүлээн. Энэ бол сурагчдынхаа өсөл хөгжлийг магах хамгийн их хүсэл эрмэлзлээ багш нар юм. Хумф гэж ноён Рочестер хэлээд чимээгүйхэн цайгаа уу. Гал руу ирэг гэж эзэн хэлэл авирыг нь авчхаад хаага Фэрфакс нэхмэлийн хам болонд суув. Адил намайг гараас хөлөн өрөөгөөр дагуулan явж консул болон шифонер дээрх гоёмсог ном чимэглэлүүдийг үзүүлж байлаа. Бид өөрөг хүлээсэн ёсоор дуулуураа дагсан. Адил миний өвдөг дээр суухыг хүссэн ч нисгчийн хам зугаацахыг ушаасан юм. Чи манай гэр 3 сар амьдарч байна уу? Тийм ээ, эрхмээ. Харин чи хаанаас ирсэн юм бэ? Лаудын сургуулиас шир. Инэрлийн байгууллага. Чи энд хэр удсан бэ? 8 жил. Чи амьдралд шаргуу байх ёстой. Би ийм газар хагас цаг зарцуулбал ямар ч үндсэн хуулийг зөрчих байсан гэж бодож байлаа. Өөр ерөнт шиг харагдаж байгаад гайхах хэрэггүй. Чи ийм царай байсан юм бол гэж би гайхсан. Өчигдөр орой чи над руу хийлийн дээр ирэхэд би үлгэрийн ухаан ямар ч айлгналгүйгээр бодож морийг минь ид шидсэн эсхийг чинь асуух гэж хагас бодсон. Эцэг их чинь хэн бэ? Надад юу ч алах. Чи эдгээрийг санаж байна уу? Үгүй, би ихэхгүй гэж бодсон. Тэгээд чи эр ширхэг дээр суухдаа хүмүүсээ хүлээж байсан юм уу? Хиний өлөө эрхмээ? Ногоон хувцсай хүмүүсийн хувьд, тэдний хувьд сарны гэрлээ үдэш байлаа. Би чиний бөвчнүүдээс нэгийг эвдэж, чи замын дээр ир хараал мөсийг цацсан уу? Би олгоос ихсрэв. Ногоон хувцсай хүмүүс бүгд 100 жилийн өмнө англиг орхин явсан шүү дээ гэж би хэлээд үн шиг нухацаа ярьж билээ. Тэрч байвга хийлийн эсвэл үүний ойролцоох албайд ч эдний уул мөр олдсонгүй. 100 ургац хураал өвлийн сар аль нь эдний зугаа цэнгэлт хизээч илүү гэрлэхгүй гэж би боддоггүй. Хаага Фэрфакс нэхмлээ хаяад хөмсгөө өндийсгэж эм чин ямар яриа юм бэ гэж гайхаж байгаа боллоо. За яах вэ гэж ноён Рочестер цааш нь хэлээд хэрвээ эцэг эхээсээ агалзаж байгаа бол ямар нэг хамаан саднаа байх ёстой.
Аав, эгч нар чинь байх ёстой юу? Үгүй, миний харж байсан нэг ч зүйл байсангүй. Харин чиний гэрөө надад юу ч алга. Ах, эгч нар чинь хаана амьдардаг вэ? Надад ах, эгч байхгүй. Хэн чамайг энд ирэхийг санал болгосон юм бэ? Би зар сурвалжлагаа хаагаа Fairfax миний зар сурвалжлагаанд хариулсан. Тийм ээ гэж бидний ямар газар дээр байгааг мэдэж байсан сайн хаагаа хэлээд би Providence-ийн намайг хөөсөн сонголоод өдөр бүр алархаж явдаг. Хаагаа миний үнэлж баршгүй хамрагч, Аделийн сайхан сэглээ халамжаа багш байсан. Ноён Рочестер түүнд дүр өрхөх гэж биеийг санаа зов. Би өөрөө шүүн. Тэр миний морийг унгаж ихэлсэн. Эрхмээ гэж хаагаа Fairfax хэлв. Би үүнд энэ булчингийн өсөө алархах хэргийг гэжээ. Билевсэн эмгээ гайхсан байдлаа харагдав. Хаагаа хоод амьдарч байсан уу? Үгүй ээ, эрхмээ. Чи олон нийгмийг харсан уу? Лаудын сурагчид, багш нар одоо Торнфилтийн хоригдлуудаас өөр хэмч байхгүй. Чи их уншсан уу? Зөвхөн миний замд орж ирсэн номууд. Тэд олон оны эсвэл ийм ч эрдэм мэдлэгээ байгаагүй. Чи гэлэнман хүний амьдралаар амьдарсан шүү дээ. Та шашны хэлбэрээр сайн бэлэгдсэн нь лаудыг удирдах байгаа Броксхурс пассор биш биз дээ. Тийм ээ, эрхмээ. Охид анаар үүнийг шүүн биширдэг байх. Сүсэг бишрлээ хийд даргаа шүүн биширдэг шиг нарч бас үүнийг шүүн биширдэг байсан байх. Үгүй. Чи их гоё шүү. Үгүй. Юу вэ? Санварнаа шүүн биширдэггүй навчаг. Энэ бол доромжлол минь сонсогдож байна гэжээ. Би ноён Броксхурсд дургүй байсан. Энэ мэдрэмж нь ганцаараа би байгаагүй. Тэр бол хав ширүүн хүн. Нэгэн зэрэг сүр жавхлана хүндэнгөөс оролцогч бидний үсийг айрсан. Мөн эдийн засгийн өлөө бидэнд муу зөв уус худалдаж авсан. Эм чинь маш буруу эдийн засаг байлаа гэж хаагаа Fairfax хэлв. Энэ нь үүний гим хэргийн олгоо урдаал байсан уу гэж ноён Рочестер асуув. Тэр хороо амлагдахаас өмнө хангамжийн хэлсийг ганцаараа хариуцаж байхад биднийг өлсөж унагсан. 7 хоног нэг удаа урлагийг уншиж, оройн цагаар гинийн өнхөл болон шүүлийн ухаан өөрийнхөө бичсэн номуудаас уншиж, биднийг унахаас айдаг байсан юм. Чи лауд руу явахдаа хэдэн настай байсан бэ? 10 орчим. Чи энд 8 жил байсан. Чи одоо 18 настай юм уу? Би зөвшөөрлөө. Арифмик ашигаа. Үүний усламжгүйгээр би чиний насыг аах боломжгүй байх байсан. Энэ бол анаа охиолдол шиг онцлог, царай зүс хоорондоо маш их ялгаа байгааг засахад хэцүү. Та лаудад юу сурсан бэ? Чи оглож чадах уу? Жаахан, мэдээж, энэ бол огсон хариул. Номын сан руу ор. Хүсвэл ийгч бодоорой, тушаалын өнгө аясыг минь уучлаарай. Би үүнийг хийх гэж хэлж тассан бөгөөд энэ нь хийгдсэн юм. Би нэг шинэ хоригдолд зансан дадал хөвшлээ өөрчилж чадахгүй. Тэгвэл номын сан руу ор, лаа авч яв, хаалгаа өнгөрхөө орхи, төгөлдөр хуурын ард суугаад аяаглав. Би үүний зааврыг даган явлаа. Хангалаа гэж ир хэдэн минутын дараа хашгирлаа. Чи жаахан оглож байгаа юм байна. Бусад англи сургуулийн охтын адил, зарим хүнээс илүүдээр байж болох ч сайн биш. Би өгөлдөр хуураа хаагаад эргэж ирэв. Ноён Рочестер цааш нь Адел өнөө өглөө надад аних гэж хэлсэн хідэн зураг үзүүлв. Тэдгээр нь бүхэлдээ чиний хийсэн зүйл байсан эсхийг би мэдэхгүй. Эзэн чамд тусалсан юм болов уу? Үгүй ээ гэж би яриагаа үргэлжлүүлв. Энэ нь бардамлыг бий болгодог. Хэрв агуулга нь жинхэнэ гэдгийг баалж чадвал портфолиогоо надад авчирч өгөөч. Гэхдээ би эмх цэгцээ зүйлийг анж чадна гэдэг иглээ байхгүй бол биеийг хэл. Тэгвэл би юу ч хэлэхгүй. Та өөрөө шүүн, эрхмээ. Би номын сангаас портфолио авчирлаа. Ширээ рүү ойр гэж ир хэлв. Иргэнцрээр нь буудан дээр нь хүргэж өгөв. Адел хаагаа Fairfax 2 зургуудыг харахаар ойрон ирэв. Ноён Рочестер хэлэхдээ зургуудыг минь дуусгахдаа гараас минь ав. Гэхдээ нүрээ миний өөдөөс биеийг үлэх. Тэрээр ноорог зураг бүрийг зориуд нэглэн судалдаг байв. 3-ыг нь хоош явжээ. Бусдыг нь шалгаж үзээд үүнээс шүрджээ. Тэднийг нөгөө ширээн дээр аваач хаагаа Fairfax гэж ир хэлээд Аделээ хамхаар. Та над руу харан суудалтаа эргэн суугаад миний асуулуудад хариул. Тэр зургуудыг нэг гараараа хийсэн гэж би бодож байна. Тэр гар аних байсан уу? Тийм ээ. Та хизээ эдгээрийг хийх цаг болсон бэ? Энэ нь маш их цаг зарцуулж зарим зүйлийг бодож үзсэн. Би лаудад өнгөрүүлсэн сүүлийн 2 амралаараа өөр ажил мэргэжилгүй байхдаа үүнийг хийсэн. Чи хувиудаа хаанаас авсан юм бэ? Миний олгооноос гарсан. Би одоо чиний мөрөн дээр харж байгаа олгоо. Тийм ээ, эрхмээ. Доор нь ижил үрлийн өөр авилга байна уу? Би илүү сайн найдах хэрэгэ байж магадгүй гэж бодож байна. Тэр зургуудыг өмнө нь араагаад ээлжлэн ажиглав. Түүнийг завгүй байхад би эдгээр нь юу болохыг уншигч анд хэлье. Юуны өмнө эдгээр нь гайхамшигтай зүйл биш гэдгийг би амаглах ёстой. Эдгээр сэдвүүд үнэхээр миний санаанд од омрон орж ирсэн юм. Би эдгээрийг сүнслэг нүдээр харахад эднийг бодио болгохыг оролдохоос өмнө гайхлаа байлаа. Гэвч миний гар миний өсөөсийг хоёрдуулсангүй. Мөн энэ нь миний өсөөсөн зүйлийн цайвар дүр зургийг л харуулж байв. Эдгээр зургууд усан будгаар зурсан байв. Эхнийх нь үерсэн ингэсийн дээгүүр хуйлрын эргэлдэх намуухан хурц зүйлийг үзүүлдэг. Бүх цай хэрлэд байв. Урдаалан ч мөн адил байв.
Өөрөөр хэлбэл газар гэж байхгүй бол хамгийн ойрын давалгаа байлаа. Нэг гэрлийн гялалцах нь хагас усанд шумсан шураг дээр нь далавчаа хөөсрөн олбоо бараан он баглан сууж байлаа. Хошуу нь эрдэнийн чулуугаар чимгэлсэн алан бугуувчийг барьсан бөгөөд би үүнийг өнгөөр нь гялалцсан. Харандаагаар өгч чадхааргүй гялалцсан байлаа. Шуу шурагны доогуур живсэн нэгэн цогцос ногоон усан дундуур ширэн харав. Бугуувчийг угаасан эсвэл урсан цорын ганц мөч нь үзэсгэлэн гар байлаа. Хоёр дахь зураг нь урд алан нүүс, зарим навчис сэлхэнд хийсгний наймаасан болгодын бүдгхэн ориглыг л харуулсан байв. Цаана болон дээр нь харанхуй ми хар цэнхэр ингэр харагдана. Тэнгэр дээш мандах нь эмгээ хүний дүрсээ адил бүрэнхий, зөөлөн өнгөөр дүрслэгдсэн байлаа. Бүдгхэн духан нь одоо